Сайн байцгаана уу? Аймын Эрдэм байна. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ өөр өөртөө танилцуулъя. Намайг Эмийн Эрдэм гэдэг. Би надын мөрөөдөл болохоор YouTube бичиж аймын хэсэг олон дагагчдын хүндлэлийг эзнэрх сонирхолтой бичлэг хийх байгаа. За, намайг 10 настай гэдэг. Би Баян-Баян-Урт амьдардаг. Баян сургуульд сурдаг, 5 анги байгаа. За, би зүүлийн хор тавдраад тусаад видео чинь 12 химийн хийлгэсэн байгаа. За, тэгээ хими дээрээ дуусгачаад тэгээ Монголд ирж амьдарч байгаа юм аа. За, тэгээд өөрийгөө танилцуулах, манай уриалга бол та нар сайн уу? Бид нар сайн гэсэн өрөө байгаа. Би чам их чи жоохон зөрчиж магадгүй. Яагаад гэвэл би чам их аймар их үзэж дуртай. Аймар бүх бичлэгийг нь үзээд дуусгах учраас чам их чиг болохын тулд ингээд би чам их чи дуурайч магадгүй, намайг битгий муулаарай. Дээрээс нь лайк дараад subscribe дараад өгөөрэй. За, баяртай.